Хөөе, андаа. Чамайг ирсэн дээр хоёлаа Mobile Legends-ийн rank ийг boost лээ л та. Тэгээ л та. Хоёул жинхэнэ маятыг орё л доо. Тэгээ л та. Хүн болгон орж штэ ээ. Алах уу? За орчих. Даръя. Хэсэг хугацааны дараа. Андаа skill хийгээрэй. За skill хийгээрэй. Хийсэн хийсэн. Андаа цохиорой. Би чи энэ хоол түлэгдээд байна. Нэг утгаатай. Хөөе. Өө. Хөөе. Өө ингэ өө ингэдэг байхгүй. Дахиад хэсэг хугацааны дараа. За андаа хичээгээрэй хоёулаа бүр 3 хожигдчихлоо штэ. Одоо гайгүй гайгүй. За мань барьцаа энийг. Андаа цохиорой. Хөөе андаа. Одоо угаалгын машин дуусчлаа. Тэрийг гаргахгүй бол ээж ирээ манайч ална штэ. Миний тоглож. Чи юу вэ? Би яаж хоёр яа ингэдэг байхгүй юу? Яа болио. Ёо бүүслэн гэсэн тав хожигдчихлоо штэ. Одоо мэн чин босч явахгүй андаа. Бүх юмаа хийгээд дууссан. Хөөе. Одоо чи ална. Манай чи аллаа манай авраа. Хөөе хөөе. Skill хийгээрэй. Гацчих андаа энэ хараа. Өө юу яриад байгаа вэ? Би өглөө штэ ой. Дуудлага ороод ирлээ штэ. Байна уу? Ой. Би өглөө штэ. Чимээгүй ч та. Яасан гэнэ андаа? Ээ, Билгүүний хонгороо хоёр уу? Ямар тэнэг дугаа хэл та. Оо тийм үү? Андаа. Хоёулаа дахиад нэг тоглолч идэх үү? Тэгэл та андаа ман чи угаасан юмаа гаргачихсан, хоолоо хийцэн, утсаар ярихгүй. Одоо хоёулаа утсаа онгоцон дээр нь тавьж байгаа Wi-Fi-аар ороод ганцхан тоглолч идэх үү? Бүх анхаарлаа тоглоомонд хандуулж байгаа л ганц тоглолч. Одоо хоёулаа нэг ч хожигдохгүй шүү. Хожигдохгүй андаа хоёулаа Wi-Fi-аар тоглоё. Онгоцон дээр нь тавьж байгаа андаа. Хэсэг хугацааны дараа. Ингээд тоглол болж штэ андаа. Амархан боостой андаа. Дэндүү амархан байж штэ. Дуусгая, дуусгая. Төөж, Дуусгая. Төөж гацчлаа. Минийх бас гацчлаа. Энэ сүлжээ юу? Яаж вэ? Wi-Fi тасарсан байж. Оо!